Сайн уу, цөхөрсөн Бамбарууш минь. Би бол хүр ирвэх. Чи үргэлж Клойд сайнаар нөлөөлөх гэж хичээсээр ирсэн. Одоо харин хүн бүрд муугаар нөлөөлж тэр дундаа хамгийн хорн нь байх цаг чинь ирлээ. Надад үнэхээр таатай байх болно, эрхмээ. Чи үнэхээр муу охин байлаа, Клойхон минь. Бамбаруус чамд цөхөрдлөө урам нь хугарсан болохоор одоо хариугаа төлөх цаг чинь ирлээ. Наашир Клой, Сабрина, чи яах гээд вэ? Би үсийг чинь самнаад өгье. Огтхон ч өвдөхгүй гэж амлая. Энийг хэн нэгэн болиулаарай. Клоийн ширхэг үсэнд хүрэх юм бол надтай эхлээд учраа олох хэрэгтэй болж дээ. Хөөх, ямар зоригтой хүү вэ? Цөхөрсөн Бамбарууш хуягт баатрын зоригийг магтан дуулж байна. Би нөгөө хэтэрхий их жүржин шүүс очихсан бололтой хурдхан явах хэрэгтэй боллоо. Дараа уулзъя. Тэгвэл дээ, надад ч гэсэн хийх зүйл байгааг саначихлаа. Дараа уулзъя. Клой, над руу айртаад үзээрэй. Яасан бэ? Юу болоод байгаа юм бэ? Тийм. Ямар нэгэн юм хий л дээ. Хамт бүжиглэмээр байна уу, Клой? Хувирах хэрэгтэй боллоо, Тики. Эдринтэй бүжиглэхээ зогсоох хэрэгтэй болсон нь харамсалтай. Надад яг л үүлэн дээгүүр бүжиглж байгаа юм шиг санагдаж байсан. Бүр биеэсээ гараад нисчих шиг болсон. Яг л Маринет, төвлөрөөч дээ. За, буцаад газардах хэрэгтэй. Тики, холбод зох болгоорой. Тавиач мухаран амьтан, чи миний үсийг сэгсийлгээд байна. Чамд хөгжилтэй байгаа гэж найдъя, Клойхон минь. Тэгмээр дээ. Яагаад ингэж удаж байгаа? Үнэхээр гулгамтгай бүжгийн талбай байна шүү. Болгоно! Бүгдээрээ наанаасаа холд. Болгоомжтой. Бүгдээрээ нисдэг сандал гэдэг тоглоом тогловол яаж байна? Хатагтай цохоо юу болсон бэ? Хар мууруудаа. Хаашаа орж вэ? Чи яагаад байгаа юм бэ? Үгүй. Цөхөрсөн Бамбарууш аа. Энэ тоглоомоо үргэлжлүүлмээр байвал надад хатагтай цохын шидэт эрднийг авчир. Хөөх, сайхан аймаг байна шүү. Хар муураа би байна шүү дээ. Одоохон боль. Сүйрэл дуудаж байна. Савраа тат муураа. Маш их баярлалаа. Хөөе, би сая үнэхээр сайн үйл хийчихлээ. Та нар харсан биз дээ. Үгүй гэж юу? Бүгдээрэнд чинь дургүй хүрчихлээ.